жолооч компани хоёр хоорондоо гэрээ контракт одоо энэ олон хүний амь насыг дүүж явах нь зорчигч тээвэрлж явах нь гэрээ контракт хийсэн байхгүй. Ийм юм дээр бол би бол нэгдүгээр шалгах хэрэггүй. Хоёрдугаарт би бол тэр ажлын байрандаа байгаагүй. Би ажлын хөтөлтөд ингээ байсан хоорондоо байсан юм шиг болгож одоо ингэж хийсэлтүүлэх гэж байна гэсэн юм шүүхрэл дээр миний ээжээс. Аа тэгвэл миний ээжиг чөлөө аваад явсан хооронд ажлын орсон компани менежер Батнорго гэж хүн байдаг. Сая тэр мөнгө шилжүүлсэн гэдэг хүн байна. За энэ хүн миний ээжийг байхгүй хооронд бол яг бүх ажлын гадаж тухайн тэрэгсэл цаг минут гарч ирж олоочд бүгдэнд нь гарч хөшөөлөмж гар үсгийн зурдаг зурсан байдаг. Тэгээд дээр нь энэ хяналтын прокурор хүн үнийг ялж байгаа улсын яллагч гэж яддаг юм. Бүрэн жаргал. Шүүхч хүн. Шүүх байгуул. Энэ хүнийг одоо өнөөдөр шоромдруулах юм наран гарах асуудыг шийдэж байгаа юм уу? Шат чатандаа ер нь маш хяналттай хариуцлагатай баймаар санагдчих шүү дээ. Хоорондоо уялдаа холбоотой тийм. Үнэхээр тэр мөрдөн байгчаа чинь, үнэхээр тэр шүүгч чинь, үнэхээр тэр хяналтын прокурор нь шудрах үнэн зүйг эрхэмсэн бол өнөөдрийн байдал гарахгүйсэн байх гэж бодож байна. Үнэхээр эдгээр чинь хоорондоо уялдаа холбоотой төрийн байгууллагын усуд хоорондоо уялдаа холбоотой энэ хүн ихэр ингээд ийм гаргаад байна. Үр хөвгт нь ингээд яваад байна. Уу аль юуны үнэн мөнгөний шалгаад байгаач. Алуу буцаж мөрдөн байцаалт нь шилжүүлээд энийг эхнээс нь тэр гэрчин үү гэдэг. Тэр ажлын хөдөлд оролцсон тэр хүнийг нотлох ямар гэрчнэр байна. Тийм ээ. Тэр болгоныг шалгаж үзэх байсан болов уу гэж бодчих.